Хүмүүс энэ байгалыг хайрладаг чинь их учиртай штэ. Бид бол бүгдээрээ л нэг дэлхий дээр, нэг газар дээр амьдарч байгаа. Тэгээ газрын хайр өгөөж гэдэг бол дотроос ундарч байдаг. Энэ хөрсөн дээр нь илэрж байгаа энэ мод, бут, ус, ундарга, энэ бүгд чинь л газар дэлхийн хайр. Энийг шүтэж бид амьдарч байгаа. Нэг агаараар нь амьсгална, нэг усаар нь ундлана. Ер нь байгаль дэлхийг бас өөрсдөө одоо өөрийнхөө нэгэн эд эс шиг хайрлах хэрэгтэй байна. Энэ чинь агуу их сайхан гоё одоо энэрэл хайраа өгдөг юм аа тийм.